тээврийн жолооч нар тулгамдж байгаа асуудалтай танилцсан байна. Нүүрс тээврийн жолооч нар ковидын үеийн тусгаарлалтын хугацааг багасгаж зориултын байртай болох асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүсжээ. Манай улсын хувьд 8-р сарын сүүлчээс нүүрс тээврэл алтандаа бүгд найрамдах хятад ард улстай ногоон гарц төрөвжилсэн тээврэлтийг нэвтрүүлсэн. Ковид цар тахлаас хойш нүүрс тээврэлт удаашарч тэр хэрээр эдийн засаг хүндэрсээр байсан юм. Ногоон гарцыг нэвтрүүлснээр нүүрс тээврэлт хэвийн үеийн шигэ болж эхэлсэн байна. Харин ковидын цар тахлаас шалтгаалж жолооч нар 14 хоног тусгаарлагдж байгаа. Тусгаарлах 14 хоногт жолооч нарыг байрлуулах байр алга. Энэ нь хамгийн том бэрхшээл болж байгаа юм байна. Бид нар бол тусгаарлагдах байр байхгүй шүү дээ. 14 хоног тусгаарлаж ингэж ярьдаг. Энэ машины кабинт 14 хоног хоногддог. Аа болоод машины эзэд бол энийг нэг хоног зогсоох хүсэлгүй. Эрээс явж байгаа бол хожаа эзэдэд бол мөнгө орж идэг учраас одоо би жишээч тусгаарлалтанд орлоо гэх юм бол заа заа саардаа чи зогсчээ. Манай болдоод машин өгөө явуулчих чи тусгаарлалтанд байж гэдэг. Аа гэтэл миний амьдарч байгаа байр маань өөрөө энэ машины кабин байхгүй. Тэгээ би одоо хаанч байхгүй хаяггүй ингээл орон гэргүй. Хааша энд цагаан аднаас явж болдгоо 14 хоногийн бүртгэлтэй иргэн болоод 20-нд орчдөг байхгүй. Тэгээд хэрэгжихгүй. Октоос хэрэгжихгүй, хэрэгжих нөхцөл байхгүй. Бид нарт одоо байрлах байр байхгүй шүү дээ. Цэнгэлийн зөвшөөрөлтэй жолооч 90 хоног нүүрс тээврт явдаг. 90 хоног дээрээ дусгаарлалтын 14 хоног нэмэгдээд 104 хоногийн машиныхаа кабинд өнгөрүүлж байгаа гэлээ. Гэрээсээ хол хүйтэн сэрүүн нөхцөлд 100 гаруй хоног байна гэдэг нь иргэдийн эрүүл мэндэд цаашлаад амнасанд нь эрсдэл бий болгож байна гэж жолооч нарын төлөөлөл шадар сайдтаа уулзах үеэрээ хэлж байлаа. Энэ чинь Монголын экспортын үндсэн гарц энд яваад байгаа. Тийм учраас энэ хүмүүс минь бол цаадаалд Монголын эдийн засгт бол эдийн засгаа дамжуулаад энэ ард иргэдийн амьдралд бол асар их тус хөдөлмөр эрхэлж байгаа юм л ард юм шүү дээ. Тийм учраас энэ асуудлыг газар дээр нь гэж бас холбогд хүмүүсийн дагуулж үзчихэж явж байгаа гэж юу гэдэг зүйл талаас нь хэлээрэ. Мэдээж тав хүнээ тавьж байгаа холбоодуудыг нэгдэж тавьж байгаа энэ саналыг бид нар өнөөдөр газар дээр нь судлаа тодорхой шийдвэр гаргана. Нүүрс бол манай улсын эдийн засгийн гол түүхий эдэн. Тээвэрлэлт нь сэргэж байгаа нь эдийн засаг сэргэх хөшүүрэг гэж хэлж болох юм аа. Гайлийн байгууллагаас өвч байгаа мэдээллээр нүүрс тээвэрлэлт хамгийн оргил үедээ 1400 авто машинд хүрчээ. 8 сарын 17-ноос ногоон гарц гэдэг төр журам хэрэгжснээс хойш өдөрт нүүрс тээврийн хэсэл гашиг сухат бомтор 1000 машин дунджаар гарч байна. Аа түүнээс өмнө бол ковидын 19 үед бол цар тахлын үед бол 500 машин дунджаар өдөрт гарч ирсэн. 3 сарын 23-наас хойш. Гашин сухатад нүүрс тээврийн 2000 орчим жолооч тээврт явж байна. Нүүрс тээврэлтэд сэргэж байгаа хэдийч зам тээврийн ослоор амнасаа алдаж байгаа жолооч нарын тоо нэмэгдэж байгаа гэлээ. Сүүлийн 5 хоногт 5 жолооч зам тээврийн ослоор амнасаа алдсан байна. Замын нөхцөл байдал тааруу инхэл донхол ихтэй, замын нөхөөс хийгдэг үзэрэг хүндрэлтэй байдалд анхаарлаа хандуулж өгөхийг нүүрс тээврийн жолооч нар хүсэж байна. Дорногов аймаг дэх манай сургуульч замын үдэд ажилласан мэдээгээ мөн ирүүллээ.